Насанд хүрээлгүүчүүдийн 411-р ангид 18 хүүхэд ял идэлж байснаас 16 нь өршөөлийн хуульд хамрагдсан байна. За хуулийн дагуу хоригдох хугацаанаас 2 жил хасуулсан 5 хүүхдээс бусд нь өнөөдөр судлагдаж эрхчлөөтэй боллоо. Бархс badна. Эрүүгөө хуулийн 145-ын 2 зааснаар 3 жилийн хорихоор шийдэгдсэн. За биеэр нийт эдэлсэн ял нь 1 жил 4 сар 3 хоног, үлдсэн ял нь 1 жил 7 сар 27 хоног. Өршөөл үздэг хуулийн 4-1 зааснаар 145-ын 2 заасан ялаас эдлээгөө үлдсэн багс байдын 1 жил 7 сар 27 хоногийн хорихоолыг өршөөн хэлтвэрлэлээ. Манай шүүгийн хэмжээнд 420 яалтныг өршөөн хэлтвэрлэх ялаас хасах асуудлыг бол үнэ маргаашийн хооронд хийж дуусгах ёстой байна. За өнөөдөр ингээд анхны хурлаавал хийж хүүхдийн орхиос сувд эхэлж хурлаавал хийж. Судлагдсан хүүхдүүд эрүүгийн хуулийн 145-ын 2-оор буюу хулгайн хэрэгээр ял идэлж байсан байна. 1.2-оос 4 жилийн ялтай хүүхдүүд доод тал нь 8 сарын ялаа идлээд байжээ. Гинэн томоогүй зангаар алдаж эрхээ хасуулсан хүүхдүүд энэ хугацаанд алдаагаа ухамсарласнаа хэлж байсан юм. За өнөөдрөөс эхлээд дахин хазгаа гიშгэлгүй төрийн итгэлийг даахаа амлалаа. Маш их баяртай байна. Тэгээд аим сэтгэл догдолж байна. Тэгээд би анх энд ирэхдээ 3 жил 8 сарын ялтайсан. Тэгээд сая бол 2 жил 2 сарын суудсан. Тэгээд мөрдөн суусан гэдэг нийт хугацаад суугаад сая ингээд төвшөгцөндөө маш их баяртай байна. Гараад бол би налаах дөрөвтэй байна. Тэгээд налаах дөрөвтэй суралцсан гэж бодож. Өөртөө маш том зорилго тавьсан байгаа. Тэгээд дахиж тийм юм зам хийхгүй гэд өөртөө амласан байна. Би жил 3 сар 10 хоногтой ирсэн. Тэгээд 8 сар 28 хоногийн сууцсан. Тэгээд гаргаж ирсэнд баярлалаа гэж байна. Энд орж ирээд их юм болгосон. Тэгээд их юм зааж өгсөн багш нартай баярлалаа. Тэгээд энэ тосол дэмжижсэн хүмүүст баярлалаа гэж хэлдэг. Үргэлжлүүлэн сурах хүсэлтэй хүүхдүүд ч олон байна. За насанд хүрээлгүүчүүдийн 411-р ангид хаан улд дүүргийн 110-р дунд сургууль байрладаг. Бүрэн дунд боловсрал эзэмшиж байсан хүүхдүүд судлагдаж гараад Харьяа аймаг Сум дүүргийнхээ ерөнхий боловсролын сургуульд суралцах боломжтой. За ял идэлж байх хугацаанд мэрэгжлийн сургалтанд хамрагдаж чадамжийн гэрчлэгээтэй ч болсон байна. За нэг хүүхэд 3-аас 5 гэрчлэгээтэй гарч байна. Тиймээс үргэлжлүүлэн мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвд суралцаж мэрэгжлийн үнэлэхтэй болох боломжтой юм а. Бид нар бас сурлагдж байгаа 11 хүүхдээ сурч боловсрол эрхийн үргэлжлүүлэн хангах зорилгоор хүүхдийн төлөө үндэсний газартай хамтарсан гэрээг 10 сард байгуулсан. Ав гэрээнийхээ хүрээнд сурлагдж байгаа 11 хүүхдийн хөдөө орон нутаг дүүрэгт мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв болон ерөнхий боловсролын сургалтанд үргэлжлүүлэн сурах болцоог хангах чиглэлээр зорилттой алхмууд хийсэн. 110 дугаар сургууль төгссөн гэсэн аттестаттай байхад бол ямар ч одоо тэр хүүхдийн юм дээр бол хорих хэлжсэн гэсэн байдгүй шүү дээ. Энэ талаас нь аягүй бодож хийсэн учраас энэ ангиуд тийм онцлогтой анги байхгүй юу? Сүүлийн жилүүдэд хүүхдийн гэмт хэрэг буурч байна. За энэ хэрээр хорих ангид ял идлэх хүүхдийн тооч буурчээ. Нэг жишээ дуртахад 2009 онд батлагдсан өршөөлийн хуулиар 411-р ангиас 60 гаруй хүүхэд судлагдж байсан. Ганц хүүхэд үлдсэнийг нь ерөнхийлөгч уучлал үзүүлэн судлаж байсан юм а. За өөрөөр хэлбэл тухайн үед хүүхдийн хорих хоосон болсон. Тэр үедээ харьцуулахад өнөөдөр хорих ангид 10 гаруй хүүхэд хүмүүжиж байгаа нь ялдан хүүхдийн тоо буурч байгаа хэрэг юм а.